Заалтан дээр юус анханасаа эхлээд нэг тийм буруу ойлголт явцсан юм аа. Энэ бол санаатай үйлдэл. Хэвлэл мэдээллийн байгууллагын эрхчлөөнд хардлаа, иргэдийн мэдээ хэрэгэлд хандлаа, сэтгүүлчийг одоо яллах гэж байна гэсэн ийм улс төр зориуд хийсэн. Энний цаана манай минь нууц мэдээллийг задалдаг хуулийн байгууллагын өөртөө байгаа. Өөртөө. Өөртөө ийм захиалгаар ийм хийсэн. Одоо энэ асуудал дээр прокурорын байгууллагаас тодорхой хэрэг үүртгэлтийн хэрэг үүсгэж шалгаж байгаа асуудлууд бий. Энэ жирийн албан агчдаас мэдээлэл задрахгүй байгаа. Жирийн ажиллаа хийж байгаа мөрдөгч эрүүгийн төлөөлөгчнөөс энэ мэдээлэл задраагүй. Сүлжээ үүссэн байгаа. Шантаж хийж байна. Энийн цаана хэл ахуул авах гэмт хэргийн том сүлжээ байна. Мөнгө угааж байна. Улс төр нөлөөлж байна. Алтан үе гэдэг ерөнхий сайдыг одоо урд өдөр нь хуулийн байгууллагын гарч ирээд яг одоо ар гэрт нь хэрэг үүсэх шалгаж байгаа гэж яагаад огцруулж ирсэн. Төрийн эрх мэдэл ард түмний гарт байх ёстой болохоос хонглийнхны гарт байхсгүй. Хонглийнхны гарт. Энэ хэвлэл мэдээллийн байгууллагад ямар ч хамаатай заалт биш. Өнгөрсөн 100 жилийн хугацаанд энэ заалт байсан. Эрүүгийн хуулинд. Энд иргэдийг энэ зүйл заалтаар яллаж байгаагүй. Хэвлэл мэдээллийн байгууллагыг энэ зүйл заалтаар яллаж байгаагүй. Зориуд мушгаад ийм одоо энэ нөгөө нууц задалдаг сүлжээ нь илрэх гээ дэлмэрх гээ сандраад ийм акцыг энэ тахимд хийсэн шүү. Тийм учраас би зориуд мэдээллийн ийм одоо энийг залруулах хэрэгтэй гэж үзэж байгаа. Тийм учраас манай байнгын хороо мэрэгжлийн байнгын хороо бол энэ сандыг дэмжээгүй. Хасах сандыг.